Хайртай дүү Энхзулдаа үндэсний батлан хамгаалах их сургуулийг амжилттай дүүргэн төгсөж байгаад нь халуун баярыг хүргье гэж ээжийнх нь ах Товчин ахын гэр бүлээс гэсэн хүндэтгэл бэлэглэгээс нэгэн хагас ахын хүндэтгэл бэлгийг зориулан уламжлахаар залгаж байна. Сайн байна уу, энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Аа, сайн байна уу? Сайн, Энхзул мөн үү? Тийм ээ. За, Энхзулдаа юуны өмнө үндэсний батлан хамгаалах их сургуулийг амжилттай дүүргэн төгсөж байгаад нь халуун баярыг хүргэе. За, маш их баярлалаа. За, гэнэтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс холбогдож байгаа маа Энхзулаа. Өнөөдөр ингэн баяр төлрөгт нь хуваалцахаар нэгэн сэтгэлийн бэлэг танд ирсэн байна. Хэнээс хаанаас илгээж байгаа болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу? Яана, гэтээ таамаглаж байгаа юм байна. За, намуухан дөлгөөхөн монголжингоо өрхтөө хүний төлөө гэсэн халуухан сэтгэлтэй хатан бүүвэй дөлгөөхөн ааштай хайрлан эрхэмлэн нартад нандигнахгүй байхын аргагүй нандин энхрий дүү минь ээ. Хайртай эрхэмлэл гэгээлэг бахархал дүүдээ үндэсний батлан хамгаалах их сургуулийг амжилттай дүүргэн төгсөж байгаад нь халуун баярыг хүргэж баяраа тэмдэглэж байгаад нь амжилт бүтээлийн оргилыг хамтатгаж халуун баярыг хүргэе. Мөнгөн хонхны баяраа хийж мөрөөдөл хүслэн биелүүлэхээр амьдралд тавтай морил дүү минь. Бүтээнэ гэсэн нэгэн хүслээрэн бүхий л амьдралан гэрэл түүлэн мандаж болгоно гэсэн гэгээн сэтгэлээрэн босгон өндөр амжилтууд тэмүүлэн цалгиж яваарай. Мөрдөс гоёсон бүсгүй чиний минь хүсэл бүхэн дандаа биелэж байх болтугай. Мөнгөн хонхны баярын мэндийг хүргэе. Цаашдын амьдралд нь гэгээн бүхнийг хүсье гэж хүндэтгэсэн ээжийнх нь ах буюу Нагац ах Довчин ах нь болон таны гэр бүлээс гэсэн хүндэтгэл бэлэг иржээ. За, маш их баярлалаа. За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байгаа. Хайртай эрхэм бахархал ахдаа ахынхаа гэр бүлд зориулан хэлэх сэтгэлийнх нь үгийг энэ мөчид сонсъё. За, маш их баярлалаа. Хайртай шүү гэж хэлье. За, тэгэлгүй яах вэ? Тэгээд үргэлж амьдралынх нь хорон мөчөр гэгээн тансаг гэрлээр гэрэл гэгээ цацруулан энэ эвсэглэх шалтгаанаар дүүрэн байг дандаа амжилт бүтээлээр дүүрэн гэрэлтэж яваарай дүү минь гээд нэгэн сайхан дууг зориулсан байна. Утсаас хадгалгүйгээр уран бүтээлийн хүлээн аван шимтэн сонсоорой. За, баярлалаа. Инээмсэгэл дүү минь амьдрал руу үргэлж инээмсэгэл. Тэр чам руу инээмсэглэхгүй байсан ч хайрлахын тулд инээ, өвдөлт рүүгээ инээ, угаасаа инээ. Дүүгийн минь инээмсэгэл чиний замд гэрэл гэгээ байх болно. Чиний инээмсэгэл хүн бүрт нарны цацраг байх болно. Дүүгийн минь инээмсэгэл ижийн үнсэлт байх болно. Инээмсэгэл дүү минь үргэлж гэрэл цацартал инээмсэгэлж өөдөө тэмүүлэн манд. Ядарсан ч задарсан ч гоёороо л бай. Ямар ч нөхцөлд гоёороо л бай. Уйлсан ч уруутсан ч гоёороо л бай. Урагшгүй гэж хэлүүлэхгүй гоёороо бай. Өрөвдчихөөд өрлөвч өшиглөх хүний өглөөний зууш болж бидгийг баярлуул. Өнгөцхөн хараад дүгнэдэг нэгний өдрийн ярианых нь сэдэв бүү бол. Янзын гоё нүдээрэн өөрийгөө чим яах вэ дотроо уйлсан ч бусдад олз бүү болоорой. Гав ганцаараа байхтан дураараа зүрхээр гараад явахтан харин дүрээрэн зэгцэр. Өглөөний нартай хамт өөрийнхөө нарыг мандуул. Өөр хэнд ч хэлэхгүй бардам омголон бусдыг хандуул. Нэрнийхээ араас дорой үг бүү залгуул. Нэг л амьдран чи өөрийгөө үргэлж баярлуул. Хаа ч явсан нэр зүс хоёр чинь өнгөтэй бол хавийн хүмүүс гिचгиж зүргэлэхгүй бас дарлахгүй. Хэн ч хэзээ ч дээрлэхэхгүй. Чи хүчирхэг байвал хэнхтгэн дэлдэн уйлаад байх шалтаг аяндаа багасна. Өнгөлөг бай бас хүчирхэг бай. Өөрөө чи өөрийгөө л хамгаална. Зүрхтэй бас галтай бай. Зүсээн өргөдөг сэтгэлтэй бай. Чи минь эмэгтэй хүн шүү. Эрхэм сайхан дүү минь энэ л амьдралын нар чамдаа энгүй дэндүү хайртай. Үе удмынхаа бахархал болж үндэсний Батлан хамгаалах их сургуулийг дүүргэж байгаа эрхэмсэг дүүдэн амжилт бүтээлийн оргил бүхнийг хүсье. Болгоно гэсэн гэгээн сэтгэлээрээ босгон өндөр амжилтоор тэмүүлэн манд. За амжилт бүтээлийн оргил бүхнийг хүсье дандаа харцандан гэрэл цацруулан инээмсэглэн мичээж яваараа дурсамж дүүрэн гайхалтай сайхан баярлаараа амьдралд тавтай морил амжилт хүсье. За маш их баярлалаа. Ахынхаа гэр бүлд хайртай шүү. Аз жаргал хүсье. За амжилт хүсье баяртай. За тэгээ сэтгэлийн нандин бэлгийг эрхэмлэн дүүдээ зориулсан ах ахын гэр бүлд амжилт бүтээлийн оргил бүхнийг хүндэтгэн ерөөн хүсье.